цахим гэрчлэгээний одоо гэрчлэгээ хэрэгснээр бол одоо тухайн одоо аймаг орон нутгийн малын шилжилтөлгөө, малын одоо өвчлөл, мал эмнэлгийн үрсэн сэргийлэх арга хэмжээ, за хүнсний аюулгүй байдал, энэ бүхнийг бол одоо энэ цахим гэрчлэгээ бүгдийн малын холгоо энтрийг бол багтааж байгаа. За Дорнод аймгийн хувьд бол бас манай аймгийн засаг дарга мөн удирдлагууд бол одоо энэ мөрдөн мөшг тогтолцоог бол маш их дэмжиж байгаа. Энэ тал дээр бол одоо ирэх оныхоо одоо үндсэн чиглэлд бол одоо бас тусгаж тодорхой төслүүдийг хэрэгжүүлэхээр бол одоо төлөвлөсөн байж байгаа. За энэ цахим гэрчлэгийг одоо өнөөдөр бид нэгэд сургалтыг бол өнөө маргааш 2 өдөр явагдана. За тэгээ энийг бол бүгдээ цахим дээр хийнэ. За тэгснээрээ бол одоо тухайн сум орон нутгаас тухайн малчны хотноос одоо гэрчлэгийн тооны мал одоо хаашаа явах гэдэг бүх бүртгэлүүд бол хийгдэнэ. За бүр аймгийн хэмжээний одоо мал эмнэлгийн үйлчлэг бүх хэмжээг бол одоо аймгийн одоо мал эмнэлгийн газрын одоо зүгээс бол хянах бүрэн боломжтой. А энэ хэрэгснээрээ бол одоо бид нэр хүнсний аюулгүй байдлыг хэрэгжүүлэх. За энэ бүх тал дээр бол айгүй том дэвшил гарч байгаа.